Хэрв танд энэхүү зохиол таалагдсан бол та бүтэн хуулбарыг M-Book аппликейшнээр сонсоорой. 3 дугаар хэсэг. Эгц өмнө нь суугаад халуун дулаанаар инэмсэглэх хөгшин залуу хоёр эмчийг харсан залуугийн дотор таатай мэдрэмж төрөв. Бодит ертөнциос хэсэгхэн зур завсарлаж, түүний тарих саяйл нэг амс хийх шиг, энэ дэл урд амьсгал авч өөртөө тохиолдодгүй хачин жигтэй гэхээсээ илүү аимшигтай зүйлээс бүрэн ангижирч чадах юм шиг санагдана. Тэр зөв газраан ирсэн гэдгийг зөвн сөвн гороо мэдэж байв. Харин эмчнэр түүнийг нарийн ажиглав. Ава. Түүнтэй ярилцах зуураа нь төрүүнээс хойш атгаатай байгаа хоёр гарынх нь нэг нь тасралтгүй салганы чижирч, үүнийг дагаад тэр талынх нь бийж хөдөлж байх юм. Хоёр нүд нь гүйлгэнэж, харц нь огтхонж тогтохгүй байх ба үй үй хоёр тийш салж байхыг ажиглаж. Түүгэрчүүл барам тэр усан дороогүй бараг хагасчил болж байх гэмээр харагдана. Ээл харагд гарсан тэр бохирдлаас үүдэлтэй эдэд тууралт битүү шавж, үүний хажуугар хэн нэгний хадсан мөрч үзэгдэн. Тууралт бүх биеэр тархсан байх ба хадсан мөрөл зөвхөн зүүн талдан байх юм. Харин үүнийг залуу өөрөө ч мэдхгүй байгаа гэдэг нь ээлтэй. Ярилцах хугацаанд залуугийн хамаг бие хөлөрч, хагас цаг хертэн хугацаа өнгөрөхөд түүний царай цөнхийн цайж, хамрынх нь үзүүр дээр бор зайсан хөлс нэг том тусал болон доош туслав. Настай эмч: "Тэгэхэр хүү минь, чамд яг юу тохиолдоод байгааг чи өөрөө мэдхгүй. Гэтэл энэ бүхэн чамайг дотроос чи нэдэж байгаа гэж чи мэдэрч байна гэсэн үг үү?" "Тийм ээ. Тийм. Надад юу ч юм болчихсон. Би юу та чим учирчгаж. Гэтэгэд тэр намайг 50 байлахгүй минь. Цаг үргэлж надтай хамт байж намайг дотроос минь нэдэж хэмнэлж байх шиг маш их өвддөг. Тэсхийн аргагүй хөвддөг. Тэр үед энэ чи арих уудаг. Тийм. Архил уудаг. Чи өрд нь наркологийн эмчтэр очиж үзсэн үү?" "Үзсэн. Би 3 эгчтэй. Тэд намайг явуулсан юм. Архинаас гарах эмчилгээ мөн биз дээ" гэж ээрч муурын хэлэгтэн ч хийцээ мэдхүү хараадгүй ч гэж үгүй мэднэг л тогтож өгсөнгүй. Гэтэл энэ байдал нь өөрт нь үл анзаарагдсан бөгөөд хамгийн тайван даран байгаа нь энэ байлаа. "Тэгэхээр төдөө илэн сайн нөлөө үзүүлээгүү гэдг нь ойлгомжтой байна. Бэ чамайг өвдгөж зовоохгүйгээр өөрийн үзэлгийн өвөрм зэрэг барилаараа чамд хүрэх болно. Чэ зөвшөөрч байна уу?" "Тийм, тийм. Намайг үзээд өгөөч" гэж хэлэхдээ сая нэг хөгшин эмчийн өдрөө эгцлэн харлаа. Түүнтэй учирсан бүхэн хөөрхий хүүг хичнэн их зовоож байгааг өрөөс нь үднийх нь гарцнаас мэдэрсэн эмч тэр дорон нөгөөдхөн цүнхэн авчруулахыг хүслээ. Харин зүүн талын нүднийх нь болор цайгаад хараа нь нэгэнтэн эргэж сэргэхэр гуулсан байв. Залуу эмч том хар зүнхийг дэрэгдэн авчирч тавихад нас давтар эмч хүүд хандан: "Чи маш тайван байх хэрэгтэй шүү. Би чамайг эдгэх гэж жоогад өөрийгөө гэмтээхийг хүсэхгүй байна" гэхэд хүү толгой төхөн зөвшөөрлөө. Эмч үзэлгэн түүний нүднээс эхлэхэр шийдлээ. Дод тусгалтай гэрэл гарган ирж, түүний хоёр нүд рүү ээлжлэн тусгахтан тус бүрийн хариу урвалыг шинж ява. Үнэхээр нэг нүд нь хараагүй болжээ. Харин нөгөө нүдний хүүхэн хараа ер бусын том байх бөгөөд эргэн тойрны хялгасан судаснууд нь цөм өргөсч өрөвссөн байлаа. Үүний дараа үзүүн дээр гарсан яр шарахыг ажива. Тэд бүгд бохирох гэдэг нь ээлт. Харин тэдний идээ дадсан толгойг хүү юучгүй маажиж шалблаад яршуулчихсан байжээ. Зөвхөн хүзүүнийхэн зүүн талыг тэр чигтэн. Энэ ч бас хачин санагдав.
Дараагаар нь гар, бугун дээрх шархыг нь харж эргүүлэн үзэв. Үүний дараа хүүгийн амыг ангайлгаж шүднүүд болон хөлийг харлаа. Зүүн гарын дээрх хадсан шархыг тэр өөрөө өөртөө үлдээс нь тодорхой байх бөгөөд түүний шүднүүд ч эрмгээсэн эмтэрч хугарсан байх нь хид хид үзэгдсэн байна. Хэлний өнгөрч халбагны иш шиг зузаарсан байлаа. Тэр хоол идээгүй удажээ. Амаа ангахын төдэд өндөр гарадстай хатуу юм сэнхийхэд эмч хамраан золдол чимэгч гисэнгүй. Одооноос үзлэгийнхэн арга барилыг өөрчлөхөр шийдлээ. Тэр зүнхнээсэн нэг болонгаас нь нарийн гинжээр дүүжилсэн төмөр зүйл гаргаж ирээд залуу руу сарвайлаа. Энийг сайдраадгаарэ гэд өгөхтөн гинжний нөгөө үзүүрээс өөрөн атга сар байва. Залууч салганаж чижирсэн гараараа өнөх зүйлийг нь барьж аваад удаан гэгчин суулаа. Энэ зур эмчийн дотор харан хуйлан бүрхэж тийм гэж хэлхэн эцсгүй их ойг гашуу дараад авах шиг мэдрэгдэв. Нулимсан барьж төвчхийн аргагүй хэн нэгэнд ярьж тайвшрахч нөхцөлгүй гүн харанхуй худаг руу унчих шиг л санагдсан байна. Энэ хооронд эмчин чихэнд Ээж миний сайхан ээж гэж шивнэх хүүгийн туул сонсогдож байла. Эмч өнөөх цүүлэн буцан аваа. Тэр сандлаан татж хүүтэй ордон суугаа та. Ээж нэ хэзээ нас барсан бэ? Гэж дүнгэж асуув үгүй юу? Цалуугийн бичээчэрч гүрэний суцсан томроод иржээ. Эмч түүний мөрөн дээр гарын тавьчаа. Харц буруулсан царайг нь дээш өргөөд. Чи надад итгэж болно. Түүнтэж гисэн. Энэ бол чиний нөөвч гэтэл бодчих. Чамайг энэ чиндээс олохгүй. Бас чамайг харахгүй. Тэгэхээр би юм бит хийвэр. Ингэв. Түүнийг дөнгөж хэлж дуусв үгүй юу? Залуу сөрхөн ойлгохтан сандалнасан унжээ. Тэр хизээж ойлж байгаагүй болов уу гэмээр эв хавгүй дугарч ээрч мууран ойлгохтан амьсгалан тасалдаж золтол унчихсангүй. Тэр үед залуу эмч түүнийг амьсгал уулж тайвшруулахар оролдоно. Харин энэ бүгдийг холоос гарч суусан эмч хүүг буруутгахын аргагүй нөхцөлд байва. 3 цаг өнгөрөв. Хүү сайныг тайвширхад залуу эмч түүнийг түшсээр сандал дээр нь буцааж суулглаа. Нас давтар эмч түүний гарыг атгаж ахын бүгдийг мэдэрсэн. Чамайг юу үзэж туулсан? Тэр бүгдийг хэрхэн яаж давхаар тэмцэж байгааг анхаарлаа. Миний төв эрхэн ойлж болдго юм. Эр хүн сул дорой байж болно. Эр хүнч гэсэн хүн шүү дээ. Яг л чиний ихч нар ойлж, орилж, хаш гарч, уур нь хөрвөл хамаг яман авч шиддэг шиг чийч бас тэгж болно. Гэхэд залуу түүн рүү нулимстай нүдээр харж. Эмч үргэлжлүүлэн би өдий наслахтан гашуудлыг гашуун дарсаар тайлж, тавж гарсан түүх нэгэ зээж сонсч байгаагүй. Харин чи сэргээрээ уулам гүн нөх рүү унаж байдгийг л сайн мэднэ. Хэрв чиг үсвэл надтай ярилцаж болно шүү дээ. Бич бас чамайг зовоогоод байгаа энэ зөөлсөн чин талар чамтай ярилцмаар байна. Гэд асуусан харцаар залуу руу харлаа. Эмчин хэлсэн чихэр шиг дулаан хүнжил шиг тайтгарлын тэмрэлт шиг энэ үгс хүүд бүтэн 2 жилийн турш дутагдж байжээ. Түүнийг хинч бай хамаагүй ганцхан удаа тэмрээд дотрыг нь онготол ойлулчихсан бол тэр хизээч ийм байдалд орохгүй байсан нь тэд бүгдийн хин хинд нь ойлгомжтой болоод ирэв. Гэхдээ энэ бүхэн ингээд ч дуусахгүй гэмж сайн мэдж байлаа. Хүү би хайлын ганц хүү. Тэр олон хэвчтэй. Аав их хатуу хүн байсан.
ганц хүүгээгээд хүмүүс эрхлүүлдэг байтал манай ав эсэргээр намайг их хатууч чанга гараар өсгсөн. Яхан багтал хүүхдүүдтэй муудалцаад эсвэл ямар нэг болохгүй зүйл гараад хүүхэд үйлэн штт. Аав шууд л үхрийн бас авчраад аманд минь нэлчихдэг байсан. Би үйлдэхгүй хүүхэд байсан. Аав чудалгүй унаад өгсөн. Харин ээж минь их бие муутай олон жил хэвтэрт байхад нь би сахиж ирсэн юм. Ээжигээ сахих хэрэгтэй болсноос би дунд сургуулаасаа 8 дугаар ингээ арай ядарч төгсөөд л гарсан. Ээжиг юм би олон жил сахисан та. Хөрх ээж минь надад их сайн. Ганц хүмүүс хийлээ хошуугаа дэвсэг чиглэн надаас хош миний хүү эгч нарынхаа хамгаалж үлдэн шүү. Чи энэ гэрийн аав болж үлдэн. Чи хатуужилтаа төвжээртэй байж эгч нар чинь хүний хүнд дээрэлхүүлэхгүй шүү гэж панг цагтдаг хүсэв. Тэгээд л нэг өдөр ээж бурхан болсон. Би ажил хийдэг. Дээр нь эгч нар маньч тийм боломжийн амьдралтай биш болохоор ажил явдлыг нь өөрсдөө тэгсгээд хийсэн болсон. Би ч 8 дугаар ингээд дөнгөж төгснөөсөө хойш хаашаач гараагүй. Хинтээ ч танилцаагүй ганцаар хүн. Ээж л надад байсан. Ээжээс өрхийн ч байгаагүй. Эгч нар явах тий. Нөхөр хүүхдүүд гэлээ ажил явдлын маргаашнаас намайг мартчихсан. Би гарахад жижигхэн ч гэсэн ороод суухаар том ханхар хоосон байшинд ганцаархнаа үлдчихсэн. Энэ үед би ярих амссан. Тэгэд л орчихсон. Ирүүл байх дурггүй. Ирүүл байхаар л ээжигээ санаад битгий юм. Хижиг бушин дээр ч өдр болгон очдөг. Гэхдээ эмч тэгэж болохгүй шүү тэ хөө минь. Би ээжигээ санаад байгаа юм чинь яах юм бэ? Надад байсан ганц хүн Эрдэнэ. Миний амьдралын нар миний ээж байсан юм. Ээж хүүхэр би хинч биш. Хинт ч хэрэггүй юм тийм чинь өгчхэд яах вэ гэж бодсон ч нүгэ тэглэж цагаат тулгаар хүн чинь аминд байх хайртай юм бэлээ. Би тэгэд л энд таа хоёроос аврал ирээд энд сууж байна. Хэрвээ танд энэхүү зохиол таалагдсан бол та бүтэн хуулбарыг e-book аппликейшнэр сонсороо.